Энэ миний гарын үсэг. Эрх минь дэдэ тэгэл хүндэ тэгэл. Би энэ гэж ботлсон үнэмшил бусдад байхгүй ганцхан дотомж. Орхоног жүгүүрийн холдгорохны өвөрт. Эмүүжин жамуу хоёр андлалцаж. Алтан бүсээс солилцов. Хорон үгийн сум. Дундуур орховаас. Бохож амгалый. Үхэлтэн тэмцэх өдэр дор. Эвийг үл умартын юм. Ойрын бурууд. Омгойт хаваас. Тэвчийв. Холын зөвд. Холдож үл. Хагцийв. Шодур сол босдог, бас нурдог. Цаг ууца баатрийг түрүүлдэгч бас үйсэгдэг. Харин цаг хугацаанд хэзээч хувиршгүй үнэт зүйл байдаг нь хүний мөн чанар хайр юм. Монгол тулгатны зүүн эрхэм улаан золоот монголчуудаа зориуллаа. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин хоймрт Монгол улсын ерөнхий сайдаасан Улс төр нийгмийн нэр зүтгэлтэн Дашин Бямбасрунг Амарлын ирсэн байна. Бид бүхэнд хамгийн ойлгомжгүй юмыг ойлгомжтой ярьж өгөх, хамгийн бидний үл ойлгодог юмыг ойлгохоор хэлэх, бидний сонсоогүй юмыг сонсох чадах үхий Монголын нэртэс хэтний нэгэ гэж өнөөдөр үзэгч тавд хоёр хоёлон азтай байна. Сан гүрэг завсаж үлс ороо хоригдсон засны ширхийг зарцаж мэс судах хайлтэн царгаан хөтлөд сарлагийн бухтарсан цас цагаан өнгөд эзэгнийг нь төрлөө бий гэдэг. Баян хаана оодам мэ овэ мурм гот нота анхна санар я Би одоо Хинтэй аймгийн Биндэр сумын Их Шаазгай гэдэг газар төрсэн хүн л дээ. Онгонгодынхоо эрэг дээр. Тэгээ манай Биндрия нутаг бол Монголдоо Араара муттай Биндрия гэж алдарсан. Бэгдрийг Хасар Тэнгэс хоёр талаас нь харуулж алддаг. Тийм. Энэ алсны шалтгийг хаана алсан бэ? Харуулж алсан бэ гэдгийг эрдэмтэд их олон жил маргасны эцэст. Нус товчонд үтгэжтэй. Бэгтэр миний барьсан суугсагсыг бол хацдаг гэж. А суугс гэдэг нь бол онон одоо танай Бендрийн гол хоёрын нийлэл урдлын мөргөцөг байж шээ. Тэнд л зөвхөн суугсагс байдаг. Өөр газар байдаг. Тэгэхээр Бэгтрийг алсан газар бол яг одоо яг Бендрийн урдлын хөндийн энэ тохиолсон болонд болжээ. Тэр нэг сайхан дуу байдаг юм л да. Тэгээ Араара мутта Бендрия арх урхын чимэг юм. Алтан өсөктөө номын бичиг. Алтуи имен чимэг юм. Яг уу гарал талаас хэн бол би чинь сонгол бүрээд хүн ашуугад ястай. Тэгээ манай нутгийнхны амьдрал бол бас бүрээд түмний нэг мэдэн жайхан суурин дуу маягийн бүрээд түмний чинь бас хоморголж нилээд эрэгтэйчүүдийг орон шоронд хийгээ зармийг нь буудаж хороогоод тэг хөрөнгөө нь хураац үйдээ. Хүмбийн хэрэг гэж зохиомл хэрэг анхан хойдуулчин сэдээд ер нь голдон бориадуудын эсэргэл тийм ажиллаар ихэлсэн штэ. Тэгээ тэрний урд чинь 29 онд төрвийн зөвлөлтийн элчингийн Климов гэж хүн хуруу зузаан элтгэх хуудас бичиж хойш нь явуулсан байдаг. Би сүүл тэрнийг
90-оноос хойш Орсын архив асуулж үзэлтэй. Тэр үеийн зөвлөлтийн Дорнот Хинти нутгтайгаа бүх бүрээд айлуудыг бүртгээд хүнийн тоолоод, тэргийн тоолоод, малын тоолоод гэрт нь байгаа авдар савыг нь хүртэл бүгдэн тоож гаргаад тэгээд тэр илтгэх хуудсанд бичгтээ ер нь Бориадын Пан Монголын, Нормай Монголын үзэлтнүүд Монгол руу нүүж ирлээ. Монголын засгийн газар алгаа тусч хүлээж авлаа. Бориадууд Монголын улс төр эдийн засгт нөлөөтэй боллоо гэсэн тийм л илтгэх хуудсаар устгах цаг боллоо гэж. Дандаа эмэгтэйчүүд зууны цаг болно. Хоньяа муулах гээд эр хүн олдохгүй. Тэгээд яг орой өдөш болоход л бүгдээр ингээд л уйлн, дуулн, ээжүүд нь хүүгээ хүлээн. Эмэгтэйчүүд нэр нөхрөө хүлээн тачин. Тэгээд тиймэрхүү л үе байсан санагддаг юм. Тэгээд манай нутагт чинь эр хүний мөрөөдөл гэж ер нь их хүүгээ 9 нас хүрэхэд эр хүн боллоо гэж үзэн. Миний 6 настай байхад аав маань чандганы занг хийж өгч анхын чандга агнаж эхлээд 8 настай данхны загсаа барьж сурхаа сэрэдэж үзээдэн 10 настайд манай аав маань буу авч өгөөд 10 настай хүүхэд гадявар буурчхад шугуй дотор бас нэг чандга хур ятуу хүүхэд явж явах бас сайхан л дөө тэгээд тэгж л бодоод ах надад бурайд найз бас байдаг юм аа. Яат чинь согтхороо яах юм бол гэдэг юм дандаа толгонд байдаг шүү дээ. Надгүйрт нь бориад хүн гэдэг бол их омголон. Тийм болохоор яахан халаад ирэхтэй юм уу? Тогширдаг улсууд байх л дээ. Зодолд нь юу гэдэг бол бараг нөгөө дээр үеийн цэрэг бэлтгэх, дайчид бэлтгэх тэр үнтэйгээ холбоотой ч болов уу гэж бас бодогддог. Тийм хар бор өлдөөн байхгүйгээр анчилж чадвал тэгээ маргааш нь хүзүүдэлдээ гоёлаа тэгэл нутгийн хараа айлууд орж байх шиг загнуулж байгаад жаахан тэгээ динэд наадан болж байгаа л тэгээ тараад явна шүү дээ. А тэр зодолдох үедээ сайн уулзсан дөө. Би урч нэг өнгөө ярих уу? Бориад үгэнд очиад асууж байна гэдэг дээ. Таарын 3 наадны хэрэг сонирхдаг гэж. Мэдээ мэд та хэлдэг гэсэн чи. За. Маншил данг хэлдэг гэж. Тэгснэ хоёрдох нь жаах ингэж яснаа. За бод комдэш байхад юм авдаг гэж. За гуруудох нь гэсэн чи жаах ингэж тийш харцуулна. Карт гэж шүү гэж. Карт зурвал чадахгүй ер хүн чинь хаяа нь голөгдох цаг байна шүү дээ тий. Түржиж та хот орж ирсэн. Би чинь 8 настай та хөдөө сургуульд орсон. Тэгээд 50 онд сургуульд ороод 57 онд Бендер суманда 7 жилийн сургууль төгсгөөд. Тэгээд хот руу орж ирсэн. Орж ирэхдээ би чинь хүмүүнлэгийн техникумд хуваарьт ирсэн юм шүү дээ. Өө цаа. Тэгээд хот орж ирээд яасан чи ерөөсөө 8 дугаар ингээд ормор дур хүрээд болдгоо. Тэгээ 3 дугаар сургуулийн хашаан дотор нэг байхан хүмүүс хуйлэрчгүй гээд байх. Очоод яаж байгаа юм гэсэн чинь 5 дугаар сургууль том байшинд орох гээд шинэ ингээ авч байгаа юм, нийцүүлж байгаа юм гэнэ. Ээ ашгүй цаа. Гэн дар. Тэг чи би жоохон тэнхлүүч байсан юм нөгөө олон хуйлэрсэн хүүхдүүдэн дундуур буужгаж байгаа зүтгсээр байгаад урд нь гараад 7 дугаар ингээ гэрчлэгээг нөгөө хүмүүс сар байгаад байсан чи. Аа дэл гэж хартаа за чамайг авуулаад гэсэн. Тэгээд 8 дугаар ингээд төрчихсөн дөө. 10 жилээ 60 онд төгсөөд тэгээд хойшоо сургуульд явсан дөө. Эдийн засгийн сургууль. Тэгээд тэгтээ эдийн засгийн сургуульд чинь би явъя гэж бодоогүй. Уг нь миний өөрийн мөрөөдөл бол хамгийн гол мөрөөдөл агроном болох төртөө байсан.
А я хуй не то сургутах та физикин кичел та лабораторт не для та чел та та гад чего с него хухтен та одлам ши сахилган та реактор не тр нухтега хам трчхи чхат ну урлтан та нега шадларсан болч та тир унте хоро чим вас нега за хам буте чвал хсна та инженер чвал та камбит лугат та ксн та гад яка мани сургутах свой та нега гарнаме энген алта гульте сультн апман та ва сургут чи явгач Адвокат, ты говоришь, что это не сколько сургуте в цеху молоте. Ты говоришь, что это сургуте, то отчета, сургуте отчет, отчинчи для бихунду, общество, юрн, манем, что на тех он был хуку, ах, чем их всех не знает, бубин, то есть, хатхадату садают, орнасовас читхавать от этого, хайрошкин харачихсан, ты же говоришь. Тогда я хвала Орсом, что нырянь очарбичан хумбасом. Орс бакш нырянь эрдым залыгсом. Дэн тласа вол би Орс долих урда, Орс хуни сетхэлэ валихсэм ойлогдаг жудаг. Юрн Орс монгол хайр бол нэг гаралтай. Отоган сүүлэм уйын шинжил хуан ол тудар уцхэм бол сарматуд, эскитуэн, өвг, эрдэч алтай улнас. Загалч амдаржасын алтай улнаас наш монгол чууд алтай улнаас аш сармад эскитууд. Эскифууд гэж орсууд ярдаг тарж грекэр эскит урхтан сөвшууд эскит гэж. Хүн байгалтайгаа цуг хөгжих тэр соёл иргэншил бол энэ оюун мандлын соёл иргэншил. Ин яричин явсараад Москвад сургуульд төгснө бас хамтуулж ирлээ. Эний дараагийн үеэс бол миний өөрийг ч мэдэх үе эхэлж байна. Үүний стандартын улсын хороо гэж байсан надад. Таны ажилд байсан. Би хожим дараа нь бах. Статистикийн төв газарт ирж байгаа. Тэдний нэрнээр явсан чинь ирж тэндээ 65 оноос 70 он хүртэл ажиллаж байгаа. Тэгээд 70 онд манайхан чинь үнийн хороо байгуулна гэдэг. Үнийн хороо байгуулсан. Байхан бужигн өвшүүд. Тэгээд ягаад чин тэр үед төв хороонд бас мэрэгж хэлтнүүдийн өвгөө сонсно гэд биднээ санал авсан юм. Тэгтэн жасраагаа бид хоёр хуйлаа статистикт байгаад үнийн хороо хэрэггүй гэд санал бичиж өгөхгүй. Тэгсэн чи аваачаад жасраагаа маань үнийн хорооны даргаар намайг орлогч урд тавьчихсан. Тэгээд би гайхав. Тэр үед нь анхан 70 онд үнийн хороо орлогч томилогдож байх үед хэдэн болгоо байсан 76 онд үнэ стандартын хороонд даргуулахад хэдэн болгоо томилж байсан юм. Та Монгол улсын 17 дахь ерөнхий сайд танаас өмнөх ерөнхий сайдуудын түүхийг авч үзэхээр дийлэнх олон хорогдсон байдаг. Тэгээд та тэрийг нэлээд сүүлийн түүхэнд ахин та төрцөн байдаг энэ Монголын төр тийм ээ үе үеийнхаа ерөнхий сайдуудад халтай. Энэ утгыг та дахин дурдсан байдаг. Энэ нүгийг дурдахдаа та юг хэлэх гэсэн юм бэ? Хоёр талын асуудал байгаа. Би чинь хүмээрэн тоол 14 дахь. Албаар тоол 17 дахь. Тэгээ. Жалхан хотод 2 удаа ерөнхий сайд ягаад башж байсан. Амаргой 2 удаа хашж байсан тэнчээч. Тэгээд 14 хүнээс чинь 11 нь ямар нэгэн байдлаар хорогдсон. За хамгийн сүүлийн баримтхад ерөнхий сайд байсан цэдэн бодгоо. Хойно уудсан. Би ерөнхий сайд байхдаа комиссар мэлж явуулж зураг авах хүсэлтэ өнгөтэйгээр хар цагаанаар. Тэгэхэд ер нь бүсдхүүгээсээ доош яг арсыг нь өвчсөн өхрийн мах шиг өрийн мах нь гарчихсан. Хоёр өсгөн цаороод идэвэр гоож очихсан байсан шүү дээ. Амьд байхдаа. Амьд байхдаа. Цуснууд нь халдвар орж ил тээ. Тэгээд морфин тариад гэж. 70-аад оны дунд үед чинь дэлхийн эдийн засаг санхүүгийн хямрал болоод 76 оноос эхлээд энэ төрийн социалист орнуудын хоорондоо худалдаа хийж байсан өн өртөгч 2-3 дахин өсөд. За нефт шатхуун дээр бол 4-5 дахин өсөд. Яг манай Монголын малаачхан бүтээгдэхүүн нь 30-аад хувь хөдлөлөд. Монголын хувьд их алдагдaltaй болсон. Тэр үед чинь зөвлөлтийнхэн бодохтойгоо зэрэг монголчуудыг
та нар дэлхийн зах зээлийн үн дагаж яваад хэрэггүй. Зөвлөлтийн дотоодын үн дор гэд. Төрийн зөвлөлт чинь Монголоос дотоодын 1 рублийн үнэтэй юм а 39 копеекаар аваад Монголоос. А дотоод 1 рублийн үнэтэй Монголд 1 рубль 56 копеекаар өгдөг байсан шүү дээ дунджид. Тэгээд тэр үед бид нар тооцоо судалгаа хийж сарвагаад ер нь дэлхийн зах зээлийн үнэ дагаж явах нь зөв юм байна. Монголд хэдийн алдагдaltaй ч гэлээ гэсэн дэлхийн зах зээлийн үнэ гэдэг бол хөгжлийн мэдээ тохиогоорт агуулж явдаг. Тэгээд зөвлөлтийнх нь санал зүрдэг тэр үн дээр. Тэгээд эрдэнэ үйлдвэр болохтой зэрэг чинь 78 оны 12 сарын 14-нд ашиглалтанд орсон. 1978 оны 12 дугаар сарын 14-нд эрдэнэ үйлдвэр анх ашиглалтанд орж анхны тээримийн товчлуурыг дарсан нь Монгол улсын түүхэндээ нэгэн шин алхам болсныг дэлхий дахинд зарласан билээ. Тэгээд ашиглалтанд орсноос хойш нөгөө их ашигтай байна Монголын экспортын 2 дахин нэмнэ гэсэн чинь байхгүй ээ алдагдaltaй. Тэгээд эрдэнтеэс чинь гадагшаа гардаг юм чинь алт гарна, мөнгө гарна, ирээний гарна, селен гарна, тээлүүр гарна, идүүхэн үнэгүй гардаг. Алтыг нь, мөнгөийг нь үнэлэх юм бол бүгдээр ашигтай болчихно. Тийм. Тэрүүд чинь ирээнийг ч манайхан тооцож чаддаг байсан, харин сүүлд ирээнийг тооцдог болсон. Тэгээд 82 онд нэг сар 29-нд шиг боддог юм. Нэг захидлын төсөл хийгээд цэдэн болгоогоор Брежнев захиа бичүүлээ. Ер нь эрдэнтеийг ашигтай болгох талаас нь яриаг. Тэгэл Оросын тэгсэн чинь цэдэн болгоо захидлын маань үдэс суусна урдаас хараад үгүй чи чамд нэг дутагдал байна гэдэг. Урд нь надаг ерөөсөө заахнаж барьж над их томрдгүй байсан болохоор би их өөр юмсыг хайртай урдаас нь гарч ийнэ гэдэг яачаа гэдэг гисэн чи юмэг их тойруулж хэлэх юм шууд хэж байгаад өөр инээснэ нөгөө захидлын доод талд нь улаан харамтайгаар бид ингэж амтэрч чадахгүй гэж бичэл гарын өсөлт орчихсон. Тэгээд чи Брежневт явуулдаг. Цэдэн болгоо чинь 78 оны ингтэй онцлогийн асуудал сэтгүүлэн 2 дугаар дээр нөгөө гол бичээд тэгтээ бид үндэснийхээ эрх ашгийг эхэлж бодоод дараа нь олон улсын эрх ашгийн тухай ярина гэж. Тэгэж бишээ тэг тэрнээсээ хойш ер нь бод ултайгаа санал зурж явсан юм л дээ. Улаанбаатараас эрхүүд очоод тэгээд одоо нөө Монголский курсыг 4 жил орос хайд антерэдтэв. Яа. Би чинь дэвсүүд төгсөөд гэж ашлаа мэн. Юу юм бэ? Гайхалтай нар, нартай хамт миний сэтгэлд нар мандаж байна. Өчигдөр өнгөрсөн дуусан удаж, өнөөдөр бүх зүйл шинээр эхэлж байна. Аюуныг дэмжигч Live Energy Group. Аюун ухаан зохисгүй мөнх, босод бүх зүйл төгсгөлтэй. Аюуныг дэмжигч Отхон тэнгэр их сургууль.
сэлмэгэ тунгалагын олонч хурмас тэг яж гүйцхэв, цэвэр ус олончих хужир тэг яж гүйцхэв. Монгол хүн бүр эрүүл байг. Хужирт байгалийн эрдэс тус. Юугар цөлшгүй үнэт эрдэн эрүүл мэнд. Эрүүл мэндэ хайрлан хамгаалцгаая. Эрүүл мэндийг эрхэмлэгч Банк Фарм. Монгол тулхтны зүүн эрхэм. Эрдэнтийн асуудал дээр бол яг юу ерөнхийдөө дөрөвчмийн асуудал 82 онд Батмунх гад яваад хэлж байгаад нууц захирамж гаргуулаад банкнаас цэвэр алтаваад тэгээд эрдэнтийн байжмал дээр химийн аргаар зэрэгцүүлсэн анализ гэж хэлгэсэн. Тэр нэг их сургуулийн минералогийн ухааны доктор Дусан Дорж гэж хүн лаборант нь байгальмаа гэж хоёр хүн хийсэн. Тэгэхэд бол манай эрдэнтэй нэг тонн алтны геодезийн байжмал дотор чинь 1.2-4 грамм алт гардаг. Тэгээд дотор чинь тонн гарын алт л жилдээ гадагшаа гардаг байсан байх л та гэж бодлоо. Тэр чинь Монголын бүх алтны олборлол 400 хэд байсан чинь жилдээ. Мөнгө гэхэд ер нь эрдэнт чинь жилдээ 60 тонн цагаан мөнгө гарна. Удаасхтын орд газрыг 60 тонн мөнгө олборлол гэдээ манайхан чинь дээр дор оролцоод л байна. Тэр чинь эрдэнтийн зис дотор зүгээр л гарч байгаа шүү дээ. Дээр нэг онд би эрдэнтийн хэрэгцээг өөрчлөхдөө мөнгөнийхөө талыг буцааж авна гэдэг гэрээнтэй хийгээд манайх 50% хөрөнгөөр үлдээж. Тэс болтон жасрын үед мөнгө авахаа болцсон юм шиг байна. Сэтгэл хангалуун байна гэдэг бол хүн өөрөө өөрийнхөө туулсан амьдралд харамсахгүй байх ёстой. Батмунх даргын үед голлож ажиллаж байсан Батмунхгүй тухайн нэг ярихгүй юу? Батмунхгүй өөрөө эрдэмтэн хүн. Их сургуулийн ректор байсан, эдийн засгийн ухааны доктор хүн л дээ. Тэгээд юмыг маш өргөн хүрээтэй харна. Тэгээд Батмунхгүй хамт ажиллахад их эвтэй, их нариганч. Тийм үү? Их дуусойтой хүн шиг харагддаг. Их хурц үгтэй, ёжин үгтэй. Тийм үү? Тэгэл олон юм гарахтаа нөгөөтгөө хэлж чадахгүй болчихлоо хүн дуу муутай юм шиг сэтгэлд өөрлөлдөө. Тэр чинь яг жинхэнэ хамт ажиллаж байх чинь ер нь хорон үгээр утахгүй гарганц гэж байхгүй тий. Хөөхөн шогдсон шүү тий. Тий. Богданс Монгол улсын Артай Фрэнд бүгдэгч нарын нэгэнтэй өндөр албан тушаал сонгож надад зүгээр сэтгэл найдвар хүлээлгэсэнд дэвтаа тавханд чин сэтгэлийн албархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Нэг их үүрэг гүйцэтгээгүй юм шигэр л түүхэн их бүдэг штэ ер нь. Тэр чинь нэгдүгээр нь хүүхдээ зэрэг тэр үед зөвлөлтийн Батмунх даргаыг өөрчлөн байгуулалтыг яг зөвлөлтийн загвараар хий гэж их шахав. Өвгөн хөдөлж өгөхгүй. Өвгөн бол тэр цаггүй л яж байсан байх гэж боддог. Ер нь социализм нь яагаад ачвэлээ. Тэгээд Монгол бас хараат байдлаас гарах боломж гарах ч үгүй ч өөр ч бас бодох юм их байл дээ. Ерөн нийгэм байгуул өөрчлөлт нь тэр тэргөө тодорхой болчихлоо. 89-нд Чаушескуг буудаад олчихлоо. Живкуг шоронд хийчихлээ. Кадрыг шоронд хийчихлээ. Тэгээд түн Европч нь тэр чигээрээ хөдлөлөө. Тэгээд тэрний ойлгож байсан. А тэгтээ цаа талд нь Батмунхгүй хувьд би дотроо боддгийн. Ер нь бид нэр хараат байдлаасаа гарах юм аа гэсэн бодол бол өөрт нь их байж байсан. Өөрөө ч бас иймэрхүү санаагаа нэлээд илгэлдэг л байсан та бидэнтэй. Тэгээд тэр одоо 89 оны төгсгөл 90 оны орчсон хөдөлгөөний өрнөлтийн үед чинь өөрөө их төвчээртэй хандналаа да юмд. Тэр үед чинь намын төв хорооны засгийн газрын хамтраад хуралдах юм нөхцөл байдлыг ярилцсан. Тэгээд зарим хүмүүсийг харж байхад чинь намайг хамгаал, биднийг хамгаал гэдэг ойлгоч хүмүүс гарын тэр дунд чинь тэгээд янз бүрийн шахалт төр. Тэгээд би нэг удаагийн 90 оны тэр чинь
нэг сард нэг орой хоёр цаг өнгөртөл уралдсан. Тэгсэн одоо дахиад л нэг бол хамгаалалт тухайд асуудал яригдаад хэлсэн. Тэгсэн чинь батмахгүй өдр товчооны гişүүдтэй хандаж хэлж байгаа. Монголд нэг хүний хамраас тус гарсан дор бол та нарыг бүгдийг чавтруулсан дээр гэж хэлж хаад босоод энийгэд гараад явчихсан. Тэгээс үлдэн осторох шийдвэрээ гаргахтаа үйд нь яг би хажууд нь байсан та. Тэгээ 3 сарын 9-ний 5 цаг 7 минутын үед ер нь байдалд эвгүй болоод бүрэнхүү болоод тэгээ талбай дээр олон хүнтэй согтуу хүн олон ганц удаа арматурын төмөр хийсэн шууд энд чулуу хийгээд үрсэн хүмүүс олон байсан үе. Тэгээ би батмахгүй орж хийсэн. Нөхцөл байдал ер нь жолоодлого авахгүй болох шиг байна. Шийдэх цаг боллоо гэж. Тэгэхэд тэгээ батмахгүй бол дорнол ер нь огцрох шийдвэрээ гаргаад ард түмэндээ өөрөө мэдгэдлээ уншиж гараад байгаа танилцуулсан шүү дээ. Тэгээ би боддгоо ер нь улс орныхоо юуг бол өөрчлөлтийг их томоор харж байсан хүн гэж. Тэгээ өөрөө альбом тушаалаа өгснөөс нь хойш би гэр орноорн ч очдг байсан, уулзсан жирдг байсан. Тэгэхэд энэ залуучуудын зөв шүү, та нар эднийг сайн хэлж зааж өгж төшөг болж яваарай гэж бидний захидаг байсан шүү дээ. Тэгэл тийм л хүн байсан. Миний бодход ер нь Монголын арчсан хувьсгал 50 замаар өрнөж, тэгээ Монгол орн одоо дэлхийд нэр төртөө яваа бас нэг уг үндэс чинь тэр батмуфтаргын өөрийн байр суурь үзэл баримтлал байсан юм шүү дээ гэж бодлоо. Тэр бол аргагүй юм да. Улс орны амьдралд одоо ийм их хөдөлгөөнд ороод ирэх хамтар одоо хуучин тийм улам жил байхгүй шахан сүүлийн одоо ялангуяа хэдэн 10 жил байгаа тийм байхгүй байсан учраас улсууд болоод одоо бас тийм сошрал дурсан тал байсан да. Нүг илээхтэй бид нар одоо энийг бас өөрийн орны амьдралын одоо байдал олон улсын одоо амьдралд болж байгаа үйл явдлыг одоо бас холбодуулж үзээд энэ бол бас лайлал нь одоо зүй ёсны л гарч ирэх ийм зөвлөгдгийг одоо бид гарч ирсэн зөвлөгд зүй ёсоор одоо гарч ирж байгаа зөвлөгдгийг бид зөвл ойлгож хандсалаа. 50 хувьсгалын аргыг хэрэгжсэн цусарсгаа ууштай. Тэгэхээр энэ зам бол өөрөө ухамсартай сонголтын зам. Энэ 70 жил бохирдсан ухамсар хүний сэтгэл ариусах ёстой. Энэ ариусах нь бол янханасаа дээрээ дундхэлд байсан. 30 жил болно наадах чинь. Тэгэхгүй нэг өдөр ном уншаад гэнт ухаараад миний урдхаа бүх юм өөр болох ёстой байна гэдгээр хүн өөрчилж чадахгүй шүү дээ. Ирээд онд та үнийг хэлж ирсэн бахан тийм ч би 93 оны үед хэлж байсан. Манай шилжилтийн үе бол 20-30 жил болох байхаа гэдэг. Тийм. Тэр нь хүмүүсийн ухамсарын төвшин байсан. Ухамсартай. Тэгэхээр энэ чинь хүний хүн гэдэг амтэн өөрөө нэг нийгэмд идэвхтэй үйл ажиллагаа явуулах нэг 30 жил байдаг юм шүү дээ. Тэгэхээр 90 онд нэгэнт марксизмаар боловсруу тэгээд тэр социалист үеийн үе ухамсараар хүмүүс сонсоод чинь шинчилэгдэж юмыг шинээр хардаг болоод дараагийн үеийн хүмүүс ирж байж тэр чинь шинчилэгдэнэ гэсэн үг. Хүн танин гэж та юу нь хэр хүн таньдаг? Хүнийг хэрхэн таньдаг хүн бэ гэж би асуумаар байна. Яг тэгвэл миний дараа дараагийн бас хитэн асуултууд үнтэй бас холбогдтол юм шиг байна л да. Та өөрийнхөө засгийн газарт маш залуу хүмүүсийг тухайн үедээ авсан байдаг. 32, 34 хүн настай тийм ээ шадар сайдуудыг авсан байдаг шүү дээ. Тэ яг үү тэ би нэг хүн таньханч юу аа хөө тэгээд хамгийн гол нь хамт ажиллаж байгаа хүний чанар. Энэ маш чухал. Ялангуяа төрийн харилцагтай ажилд энэгээр байж болохгүй. Ер нь таньдаг мэддэг хүнээ төрүүлж уртаа татна гэдэг бол хамгийн сул хүний шинж. Ягаад өхөө тэр хүн өөр хүнтэй харьцах чадваргүй гэж харуулж байгаа юм шүү дээ. Тийм болохоор хамаатан садан найз нөхдөө тэр альбом завл тохоно гэх тухай асуудал байхгүй. Гол нь цаад хүнийхээ ажилд итгэд найдаж байгаа хүнийхээ сэтгэлийг өнгөж хараад л тэгээд үнэхээр тэр хүнд сэтгэл байвал мэддэг жахан дутууч гэдэсэн ажил бүтэн зүтгэлээр бүтгийн төрж. Тэгээ яг ингээд хараад байхад
залуу хүмүүс бол зоригоор залуу насны ирч хүчээр ажлыг бүтээх гэж оролддог. А настай хүн бол хашир туршлагаараа хэрсүү ухаанаар тэрнийг бүтээх. Тэгээ энэ хоёрыг чинь хослуулах хэрэгтэй л дээ. Засаг дур солигдох үед гинт таныг дуутахад та дотроо бодож исэн гэдэг юм байлээ. За намайг залуучуудтай бас гайгүй харилцаатай залуучуудыг мэддгийм болохоор дуудаж байна да гэж. Ер нь 80-аад оны дунд үеэс эхлээд нөгөө социалист орнууд маань өрсөлд дунд хоцрох нэ. Шинжлэх ухааны техникийн дэвшил хөгжлөөрөө баруун орнууд өөр ертөнцийн орнуудыг гүйцэхгүй боллоо гэдэг илэрхий болсон тоо. Тэр болгон одоо мэддэггүй л дээ. 88 онд коммунист ажилчны намуудын социализмыг сайжруулах асуудал болсруулах эрдэмтдийн зөвлөл гэж тийм хаалттай зөвлөл байгуулагдсан. 88 оноос хойш 2-3 чудаа уулзаж яриад ерөөсөө болохгүй юм байна. Матаж болохоо ятсан байна гэсэн ерөнхий дүгнэлтэнд хүрээд. Тэгээд тэр санаагач ч юм уу би удирдлагын институтын захирал байхдаа нөгөө залуучуудтай уулзаж ярилцаж тэдэнд лекц уншдаг байсан санаагаа хэлдэг. Тийм болохоор залуучуудтайгаа үзэл ойр. Би удаан 89 оны 6 сард сүүлчийн зөвлөгөөнд очиж ирээд би батмахгүй хэлсэн юм. За социализмыг сайжруулж болохгүй юм байна. Тэгээд би тэний халахаас өр аргагүй гэж. Тэгээд тэр үед намын дэд сургууль Батсангэл гэж нэг доктор байсан бид хоёрт батмахтар гэдэг гэсэн. За та хоёр ингээд нэг бид нар яах вэ гэдэг таар нэг үзэл бодлын боловсруулж үздээ. Тэгж байгаад л яаж яасан 87 нийгэм маань өөрөө хөдөлгөөнд ороод тэгтээ тэр үед чинь зөвлөлтөд нөгөө ил тод байдал гэдэг нь өөрчлөлт байгуулдаг нь эхэлсэн юм чинь Монголын нийгмийн сэтгэхгүй нөлөө дөргсөн хүмүүс үннийг мөрөөдсөн ил тод байдлыг мөрөөдсөн ийм давлгаан дотор нийгэм энэ та дөргөлж эхэлсэлтэй. Би ч гом өөрөө эдийн засгийн хүн. Дэтлэхлээ сайдрын зөвлөлийн орлогчлогтой надыг чинь нийгэм соёлын асуудал хариуцсан. Сайдрын зөвлөлийн орлогч гэж томьс юм шүү дээ. Тэгээ хуучин алтан гэрэлгүй хийжсэн ажил тэр ажлыг нь аваад тэгээд тэр чинь хэдэн сар 4-5 сар уусны дараа нийгмийн эдийн засгийн хорооны дарга сайдрын зөвлөлийн 1-р орлогч гэж албанд очиж эдийн засгаар уу босож ирсэн. Тэгээд тэр хооронд чинь нийгэм соёл ихтэй зэрэг гэдэг гудамжинд нөгөө бужигнж байгаа нийгэмтэй гэж харьцахаас өөр яах вэ? Аа. Тэгээд Зардхан гэж нэг сайхан казах докторэр байх. Тэгээд тэр хүн бол ер нь философи номын талд нь энэ Монголын өөрчлөлт шинжилтийн асуудал дээр их том үйлдэлүүлж байсан шүү дээ. Тэгээд сүлдээ сайтар зөвлөлийн орлогч болоод бид хоёрч хамтарч ажилдаж байсан юм гэсэн. Ирэх мэдл альбом тушаал ахын хэрээр хүнд бэр суугаад байдаг тал байх уу? За одоо хүн бүхэн янз бүр биз. Тэгээ миний бодход их соньо. Би ерөнхий сайд болтлоо янз бүрийн альбом хашсан төрийн альбом мэрэгжлэгтэй сэтгэл сайдрын зөвлөлийн 1-р орлогч хүртэл хашж явла. Би альбомд нь би энэнийг хаших юмсан гэж нэг их надад дуру ботогдож байгаагүй. Тэр бүхэн чи хариуцлага байдаг. Өөрөө шингээж чадах, өөрөө дийлэх хэрэгээ юмдал тэгээ зүтгээл явна. Дандаа надыг альбом тушаал тавихтанд би үгүй л гэж хэлдэг байсан. Ерөнхий сайд альбыг бол би яг улс орман ингээд огцсон уу эргэх нь тэр чинь нийгмийн байгуул түүх эргэн. За энэ үед нь яг би өөрөө энд нь оролцоод үзийтэй гэсэн бодол байсан. Тэгтээ ерөнхий сайдын ажил гэж бол тамийн ажил. Шүн гэртээ ирэхэд чинь бүх бие чинь янгин зөвхөн толгой биш. Яс чинь янгиндэг. Их сонь. Ерөнхий сайдын ирэх мөргийг ард хүн хүлээлгсэн. Тэр үед ард хүн өөрийг чинь маш их өндөрт. Одоо энэ л хүн юм хийн. Энэ л хүн яа гэсэн. Бараг мөргөн залбирч
шүтэж байсан да. Тэгээд 20 дугаар тогтоол гэж гарахтан зэрэг нэг жаахан ойлгоогүй бас болдго юм уу юунаасаа болдгийг зайлшгүй байх хэрэгтэй юм гэл хийчих шиг болсон. Гэхдээ энэ 20 дугаар тогтоол ер нь юу дураад хийсэн юм бодож олсон юм уу? Монголын ард түмэнд юу гэсэн юм бэ? Төр засгийн өндөр албанд ажиллана гэдэг бол маш том хариуцдаг. Тэр хүн хэрэгтэй цагт нь улс орныхоо төлөө өөрө хийж чадах хүхнийг л хийх ёстой. Тэгээ бид чинь 90 оноос эхлээд шилжилт хийж эхэллээ. Тэгтээ зүүн Европын орнууд зөвлөлтийн байдал өөрлөдөө. Монгол гэдэг чинь 90 он болоход бүх гадаад худалдааны 85% зөвлөлтөөс хамаардаг. Өөрөөр хэлбэл нэг талхаа өдгөө чинь 40% 10 зөсөм өгөхөд 4 зөсөм нь өөрийн ч олсон талх 6 зөсөм нь гаднаас хүний юм байдаг. Тэгэд ийм нөхцөл бид нэр төвлөрсөн төлгөөд эдийн засгаас зах зээлийн тогтолцоон шилжнэ гэхэд улс оронд гиперинфляц гэж нэг юм нүүрлдэг. За энэ бол төймөр шиг ингээд бүх юмыг шатаадаг. Би нэг 90 оны эхэндээр Югославид явж байгаад үзсэлдээ битэнд очиход мөнгө өгдөг юм. Карманы мөнгө байдлаа өгнө. Тэгээд уснаа гэдэг. За дэлгүүрт очиод юм авахдаа сүүдийн 4 тгийн дарчихаарэ гэж. За 10,000 хуваа гэсэн үг л дээ. 10,000 их юм нүсчих. За. Тэгээд би тэнд явж байхдаа ойлгосон. За инфляц гэж ийм юм байдаг юм байна. Аюултай юм. Тэгээд тэр үед чинь би Югославаар, Италиар, Англиар, Шведээр Японоор яваад тэгээд бас чиг Америкийг үзээд ер нь улс орнууд ямар байдгүй гэдгээр яхан төсөөлөлтөө байсан үе. Тэгээд тэр үед нэг зүйл бодогдсон нь юу гэхдээ зэрэг Монголд нэг арга байдаг. Төмөрийн урдаас цурам тавих гэж. Их төмөрийн урдаас ингээд баг төмөр тавьчихдээ тэр цурамд чинь тулаад унтдаг. Тэгэхээр жолоодлоггүй үнийн өсөлт гаргаснаас цалин тэтгүүр тэтгэмжээ 2 дахин нэмчихэд юмныхаа мөнгөний масштаб ба 2 дахин сулруулах л чи юмны өн 2 дахин өсөд нөгөө үйлдвэрлэж ашигтай болоод эхэлнэ. Нөгөө үнийн гадзуурсан өсөлтөөр үн чинь цогтно. Нэг талаас. А нөгөө талд нь тэр 20 дугаар тогтоолоос манайхан нэг хийрдгүй юм картын бараа. Тэрлээ дөрвөө хамсуулцсан нөөцийг бичэн социалист орнууд Европынхан бүгд биднээс салаад явчихлаа. Нөгөө зөвлөлт маань өөрөө хямраад болохгүй бол юу өөрөө тарж бутрах дээр өөрөө дэхтээ. Тэгээ тийм үед чинь бид нэр картын систем чилжээд тэгээд хүн ямар ч байсан үсгэн дуруулга авч гарсан. Тэгээс сүлдэнди бодгийн Европынхны бичсэн номууд байдгийн Орсынхны бичсэн ном, манай Эрдэмтийн бичсэн ном байдгийн шилжилтийн үеийн инфляцийг нь үзэхэд Монголд зүүн Европын орнуудынхаас 5-аас 6 дахин баг. Зөвлөлтөөс 40 дахин баг. Нөгөө муу муха болох гэж их дайрсан учраас бидний үеийнхэн ч хүртэл аимшигээр хүлээж авцсан байхгүй юу? 20 дугаар тогтоол. Тэр чинь ингэсэн 10,000-аас доош хадгаламжийг бүгдийг нь 2 дахин нэмж нөгөө 10,000-аас дээш нэмэхгүй гэдэг гаргацсан. Тэгсэн чинь тэрнээс дээш хадгаламжтай хүн Монголд хэцүүхэн байсан л да. Ер нь сая төгрөгийн хадгаламжтай хүн 2 хүн байсан. Тэр үед. Тэгээ нийтдээ нэг 651 баячуудын л хөрөнгөнд нэлээ ширүүн гар дурсан тий. Тэд нар маань их дургүйцсэн. Нэгэд хоёр техний би одоо өөрө харамсаж явдгийн яг зарга болдог. Нөгөө манайхны залуучууд дөнгөж худалдаа эхэлж байсан. Тэр нөөт нь таруга найрсаа очиад хойш нь цохин цамцаа хойш нь худалддаг. Тэгээ нөгөө төч гинэ амтад явах таймсан дотор мөнгө хийгээ сууж байхгүй. Тэгээ юм нь 2 дахин нэмэхлээр чи 2 дахин ганш нь очих нь үздэг. Тэгтээ нэг зай үлдээж өгсөн. Нөгөө өмч хүчил эхлэхэд нөгөө объектуудын үнийг нэмээгүй шүү дээ. Тийм болохоор мөнгөтэй хүн гүйчихээд өсчнээ газар худалдаад авчих юм бол болохоор тий. Тэгээ тэгжэл өгсөн юм л дээ. Тэг хүмүүс тэр нэг ойлгодгоо юм л дээ. Нөгөө талд монголчууд энэнийг бас бодвортой юм юу гэдэг хөхтэй зэрэг тэр үед чинь
Монгол дээр зөвлөлийн 100,000 цэрэг байсан. Бид нар гарч ирсэн. Тэгэд энэг манайхан улс төржүүлж ойлгох гэдэг нь миний бодход бас нөгөө талаас нь ойлгуурчтай нэг юм байдаг. Тэр 100,000 хүн чинь өвлийн хүйтэнд чи явна, хаврын хахир цагт чи явна, нүцгэн газар очиж байгаа. Эндээс явахдаа нөгөө идэхүүх юм авах явна гэдэг хүү юм чинь. Тэгэхээр манайх чинь барааны нүүц маань тэдний рүү нийлээ зөөгдөл болдоо. Тэгээ бас тэрнийг жаахан саа мөгж болохоор тэр 20 дугаар тогтоод хэрэг болсон байх. Тэгээч тэр үед чинь манайх чинь мөнгө өөрөө хэвлдэг зөөлтөд хэвлүүлнэ. Тэгээ нөгөө зөөлтийн цэргийн хүрээний мөнгөний хэрэгэлт чинь манай банкнаас гадуур явчихна. Тийм болохоор тэнцээ хичнээн мөнгө хөвлөд дараагаад хичнээн юм авах боломжтой байсныг хэлэхэд их хэцүү шүү дээ. Ер нь тэгээд ажиглаад байхад их сонь би чинь ерөнхий сайд болон гутаа 9 сарын 11-нд томилогдсон юм. Тэгэхэд 10 сарын 1-ний байдлаар 3 тэрэм 330 сая төгрөгийн барааны нөөцтэй байсан. Манай хүмүүсийн гард 700 сая төгрөг дэргэлдэв. Тэгтэл 1 сар гэхдээ нөгөөт маань 1 тэрэм 600 сая болцсон байсан. Талан байхгүй. Тэгээд тэр юу гэхдээ нөгөө хуваагаад л хэрэг чижилтэй л гэж боддгийн. Тэгээд энэ хуучин эрх барьж байсан улс төрийн хуучин маань Ямсрын орсуудыг хөөж гаргаад Монгол Орсын харьцааг зөвлөлтөд харьцааг муутглаа гэж нохуулга их явуулсан да. Яг хөө тэр дунд зөвлөлтийнхэнтэй санал зурсан нэг зүйл би. Тэрний үүхэ зөвлөлтийн цэрэг гарахтаа энэ Монголын нутаг дээр геополитикийн чанартай хоёр объект байсан. Глобал чанартай. Тэр нэг нь цахилгаан сурамцын хайгуулын объект, энэ бол дэлхийг бүхэлд нь хянаж байдаг объект, нөгөөх нь радио тагнуулын объект. Энэ хоёроо Монголд үлдээнэ гэсэн. Тэгээ тэр үед ерөнхийлөгчч бараг үлдээх талбар байгаа хэвээч гсэн. Манай батлан хамгаалах юм үлдээнэ гэдэг авхад байдаг. Тэгээ би үлдээхгүй гэсэн. Ягаад үхтэй зэрэг хоёр том шалтгаан бий. Нэг нь хуулаа нь хоёр цөмийн цохолт юм байна. Тэр Монголыг чиглэсэн цөмийн буужингуудын өөрчлөлё гэх юм бол энэ хоёр байг бид нар зайлуулах ёстой. Тэгээд яг цогт хамгийн түрүүнд цөмийн цохолтод бүрд хоёр бай. Улаанбаатарыг тойрсон Бөмбөгтэй аманд байгаа нь Синега гэдэг цахилгаан сурамцын хайгуулын объект нь Улаанбаатарыг тойрсон локатор станцууд бас сүлжээ. Энэ горизонт гэдэг нь. Тэгээд би энэнийг үлдээхгүй гэсэн. За хоёр дахь нь хэрэв зөвлөлтийн цэргээ гаргаж байна гэдэг бидний дэлхийн нийтэд зарлж хаад тэгээд дэлхийн нийтэд тагнах хоёр тагнуулаа объект үлдээчих юм бол олон улсын дэмжлэгүүд дараа очиж чадахгүй шүү дээ. Өөр нөгөө зөвлөлтийн хараат байдалтай байна. Бид нэг тагнаж байна гэж хэлнэ үү гэдэг. Тийм болохоор үлдээж болоогүй. Тэрнээс болоод зөвлөлтийн эсрэг үзэлтэн гэж хэлдэг болсон байх л дээ. Монгол тулхтны 100 эрхэм. Тэгэхээр тэлж өргөжж байгаа аль ч улс бүрэн гэдэг бол өөр хараатны сонирхолтой аппетит дур сонирхолтой байдаг. Тийм болохоор орсуудын хувьд бол ер нь 16 дугаар зууны үед энэ Монголын барон талын хаан Увш хаан байх үеэс эхлээд Монголыг нийтгэх хүртэл эзэлж явах сонирхол маш их байсан. Тэгэд энэг 20 дугаар зуун хүрч янз бүрийн аргаар оролцсоор байгаад өөрийнхөө хараат урам болгож авсан. Тэгээд гүрний араншин болоо ер нь тэгэл шүсэг сорох дижэл авах л тийм хүрээтэй байхыг боддог шүү дээ. Тэг Монгол төрөндөр тэрнийг бол би маш сайн төрийн бодлогын төвшөнтнө гэж ойлгоно. Түнш Оросын Иван гэхдээ зэрэг Монголын тусгаар тогтнод аюулгүй байдлын төлөө халахгүйд чинь 20,000 орос зэрэг амь өгсөн шүү дээ. Монголчуудаас 2,400 хүн амь алдсан. Халахгүйд. Оросуудаас 22,000 хүн амь алдсан. Энэг монголчууд гэдэж мартаж болох. За 90 оны тэр хүнд хэцүү үеигч дэлгүүрт бол бараа гэх юм байхгүй.
Тэгээ би нэг удаа нэг настай хүнээс асуулаа, бид ингээд ийм юм замаар цаашаа явхаас өөр аргагүй л ийм бодолтой байна гэсэн чинь. За хүмүүс бид төвчнэ. Та нар санснаг үйцээч. Түүнээс үүш Европын оронд мөн баруун оронд тэр 90 оны хүнд хэцүү ишиг юм тохиох юм бол тэгээ залууч аяг бол босчих нь үйцдэг гэж боддیں۔ Монголчууд бол мөн ч зориг төвчээртэй. Бид үнэхээр хүчрэхэн үндэстэн бол өөртөө шүүмжлэлтэй хандж чаддаг хэрэгтэй. Бүх хэмжээмаараа явж байхад бол энэний дараа ийм үе болно, энэний дараа ийм ирнэ гэдгийг харж чадаж байвал хүн гутрахчгүй, дөрмөднийхэн баясаж өөрөөж байхгүй нэг. Тэр бол бүр санаандгүй, санаанд нүхтэмгүй юм ирсэн байхгүй юу. Зүгээр нэг перестройкийн тухай сонсч байтал, тэгэл манай дардчил гараад л ингээл энэ ардчил тэгээд яс хурмаар одоо хөгж дэвдсэн үү өнөөдрийг хүртэл энд алдсан юмс юм байна уу? За тэгэхээр ер нь зарим хүмүүс ярьдаг эхлээд одоо их сайхан зураг гаргах байсан гэж. Одоо нэг социализм нурагаад оронд нь 16 давхар одоо тусгаар тогтлын ордон барьлаа гэдэг шиг ордон барих гэж байгаа юм уу гэдэг зураг гаргах хэрэгтэйсэн. Нийгмийн амьдрал чинь тэгдэггүй дээ. Хувьсгал гэдэг чинь ерөөсөө угаасаа хаа ус байдаг юм. Тэгээд тэрний зэргүүнчүүд шинэ нэг төлөвтөн цэгцрүүлэх. Тэгэхээр манайд чинь нөгөө урд нь намын захиргаа гэж байлаа. Тэрүүндор чанга гарт байсан нийгэм чинь нөгөө чөлөөт байдлаа шилжихтэй бүх юм сад тавина л да. Тэгээд юу хөтэ тэр Юу нийгмич хоёр зүйл дэглэж явж явдаг. Нэг нь төрийн хууль, нөгөөх нь тэр нийгмийн өөрийн зан суртахуу. Тэгэхээр зан суртахуунаа бид нар нөгөө коммунист кодексоор орлуулад явж байсан сууч тэрийн салан готл нөгөө эдүүнгөө чи ил гараад ирсэн. 90 оны намар миний ерөнхий сайд болох үед чинь архиухан тэгэл гад мөрийтэй тоглоомон тэгэл нөгөө бүх юмч гудамжинд гарцсан байсан. Ил болсон. Бүх юм гутан цанаа ил тод байдал гэдгийг манайхан тэгж хүлээж авж байна л да. Тэгэл уг нь бол энэ соёлтой ертөнцийн ойлголтоор эргчлөө гэдэг чинь хариуцсан ухамсарлсан хариуцлага. Гэтэл бид нэр эрхчлөө гэдгийг нөгөө өрсөлдөөнт эдийн засгийг зах зээлийн эдийн засаг гэж орчуулдаг шигэ аваачаад эрхчлөө гэдгийг чинь дураараа арчлах хүн бүр дураараа арчлах эрхчлөө гэд нэг үе бодоод баахан задгайсан. За нөгөөх нь яг арчлал маань ингээд нэлээд хөрсчүүд улс төрийн төвчин өвчнө докторжаад ирэх үед өөр нэг том долгион ирж ирднийг зогсон. Монголчууд урд нь одоо тэнгэр шүтдэг ард нь үндэстэн байсан. Дараа нь бурхан ном шүтдэг болсон бид нар. Тэгж байтал дараа нь нам шүтдэг болсон. Аа тэгсэн сүйд нь нөгөө намын маань ойрхон алгуулгууд монголчууд мөнгө шүтэх үзэл дулж ирсэн. За энэ бол нийгмийн сэтгэл рүү салгисан том давалгаа. За энэнийг дагаад одоо нөгөө төр улсын маань одоогийн миний бодлоор бол ер нь баячуудын төр засаг, баячуудын бүлгүүдийн төр засаг тогтцоход иймэрхүү явдал байна. Тэгээ ингээ харахад зэрлэг капитализм гэж хэлдэг юм. Тэр л үе халтирсан байна. Би сэтгэж байна. Тийм учраас оршиж байна. Монголын боловсролыг дэмжигч Тэнгэр Дэд сургууль. Цэлмэг тунгалаг нь олон чухрамс тэг яж гүйцхв. Цэвэр ус олон чих хужир тэг яж гүйцхв. Монгол хүмбэр эрүүл байг. Хужирт
байгалийн эрдэс тус. Юугар цөлшгүй үнэт эрдэн эрүүл мэнд. Эрүүл мэндэ хайрлан хамгаалцгаая. Эрүүл мэндийг эрхэмлэгч Банк Фарм. Бид их хүмүүний үйл хэрэгийг заламжлан үргэлжлүүлэгчэд. Шихий хутаг хууль зүйн дээд сургууль. Монгол тулхтны 100 эрхэм. Таны засгийн газрын үйд ч маш их яригдчихсэн арай болно. Өнөө мундаг алт дилерийн юм чинь л тэр үед их дэгцэн яриа шүү дээ. Тэр чи одоо ямар учиртай? Энийг би 90 оны 9 сарын 11-нд ерөнхий сайдаар төмөлдөд. Тэгээд 21-нд над хийсэн данзан. Дөрөв банкны нэгдүгээр оролцож байсан. Над учи валюта дилерийн алдагдлаа алдаад дууссан шүү. Тэгээд би хийсэн цаа та нар юу яа. Усны гүйлгээгээр натхан нөхөн Монгол улс дампуурахгүй банк л дампуурна. Тэгээд шатны учрыг олъё гэдэг. Шалгая гэдэг. Тэгээд шалгалт туруулахад энэ чинь Содномгоог ерөнхий сайд байхад 89 оны 12 сарын 31-ний шөнө одоо нь Орч Улан Бат чинь дилерийн алдагдал гүйлгээ хийж тэгээд Содномгоо үед нийт 12.4 сая доллар алдсан юм байна лээ. Тэгээд нууж байсан. Тэгээс үүд нь гунгаад орж байгаа нэг хэдэн сар ерөнхий сайд байх үед яг дөөрөө эдийн засгийн бичгүү юм банкны юм мэдхгүй гөрж олоо нөгөө тун суул болоод 47 сая доллар алдаад. Тэгээд ингээд нийтдээ бол 2 ерөнхий сайд 60 сая доллар алдсан байсан. Тэгээд энэ чинь тэр үед хэр би за ийм алдагдал гарсан байна гэд дуугархал юм бол за хувьсгалт намынхан бол хамгийн түрүүг нь 2-оор шоронд хийх байсан. Нэгд. А хоёр тэр алдагдлыг илүү болгож зарлана гэдэг чинь Монгол банктай гүйлгээ хийдэг банк байхгүй болох шиг төрхий төрчих. Тэгээ бид нар маш хатуу хяналттай байсан. Үний засгийн газар үед доллар үнэ 7 сая ашигтай ажилласан банк. Тэгтэл 91 оны 4 сард би хөдөө яваад ирсэн 4 сарын 5-нд тэгсэн чинь баг гурлын 123 дугаар тогтоол гэж гараа ширээн дээр тавиад те. Үзсэн чинь банкыг засгийн газрын мэдлээс гаргаад баг гурлын мэдлэл давна. Гэж тогтоол гараа. Тэгтээ хамгийн сонирхолтой нь банкны 90 оны тайланг засгийн газар тушаалахгүй гэж. Засгийн газар тийхүү сангийн сайд банкны тайланг уншиж чаддаг байсан байх. А би өөрөө банкны тайланг ямар ч талаас нь уншиж чаддаг ойлгодог байсан. Тэгтэл тушаалгаагүй. Тэгээд 91 оны 8 сарын 19-ний шөнө тэгээд 32 сая долларын алдагдал гаргаад. Ингээд хараад байхад тэр мөнгө нь хайшаа орсон гэж сүлдэн шалгаад үзэхэд Москвад байдаг 3 банк. Монгол улсын өөрөө оролцоотой олон улсын эдийн засгийн хамтын ажиллагааны банк, хөрөнгө оруулалтын банк, Москвагийн ардын банк 3. 8 сарын алдагдал нь Австрийн Ландер банк руу. Тэнчин Ланга гэдэг Орсын тагнуулын нэг нөхөр танд Севин банкарч гүйжил явадаг. Яг чинь нөхөр тэр тэдний зөвлөх тэдний дорсон. Тэрнийг яг одоо ингээд баримтан дээр үндэслээд яг ярих юм бол коммунист гэл мунхтай алтныхаа нөөцийн гадар валютынхаа нөөцийн гадаргын зүйлс операц байсан юм байна гэж ойлгодлоо. Тэгээс үлдэн юусан чи бодсон чи нөгөө алт дилерийн хэрэг болоо шүүхээр ороод ирсэн чи халиун гэдэг нэг үсгүй шинжээчгээ сууж байна уу. Тэгээ би тэгэл та ямар ажил хийж байсан. Сангийн ямар төлбөрийн баланс харьцуулж байсан. Бид тэгэл хой хүмүн чи энд суугаа шүүхдэж байх би чамайг яллаж байх хэвчээ. Чи төлбөрийн балансыг ингэж хийгээдэг чи тэгэхэд чиний төлбөрийн балансан дээр алдагдал байгаагүй. Чи яагаад тэр нь тэгэж гаргасан? Тэр хүүхэд тэгэл гараад буйсан тэрээс хойш одоо хүртлийн нүрээ нь олж үзээгүй. Тэр хүний. Бүр баримтаар няцаг даатар чи сүулдэ аргагүй байдалд ороод гэрчүүд нь сүулдэ ерөнхий прокурор юмсар ингэ яллаа гэж үтэнд өөр өгсөн гэж байна. Хамгийн сонь нөгөө яллагч прокурор нь бэцэг тэн шатан дээр
надад нь баримт гаргаж өгсөн. Банкны дилерийн алдагдал гэдэг. Тэгсэн содны үед алдагдалтай гонгад орж үед алдагдалтай миний үед ашигтай баггурлын үед алдагдалтай. Би нэг баримт нь гаргав. Та нар надад юугаар яллаад байгаа. Гэрчин шууд гэж байгаа. Шулуухан. Тэг ерөнхий прокурор гэсэн. Бидний зөвд өөрөг өгсөн юмсруу буруутгаж дүгнэлт гаргах гэсэн. Тэгээд сүүлдээ яллагч прокурор шүүхэн хуралдаа архиа болоод. Тэгээд сүүлд нь нөгөө шүүх хуралдааны миний хэрэгээ хэрэгжихгүй болгоод тэгээд нөгөө яллагч прокурорыгоо 35 мянган төгрөгөөр торгоод шүүхэн прокурорыгоо шийдгээд тэгээд дууссан шүү дээ. Сэтгэл хангалуун байна гэдэг бол хүн өөрөө өөрийнхөө туусан амьдралд харамсахгүй байх ёстой. За алтны асуудал гэж байгаа алтны асуудал гэдэг чинь бид нар урд нь алтаа зөвлөлтөөрөө явуулж цэвэршүүлдэг байсан. Тэгээд нөгөө 90 оны хувьсгал гараад тэгээд бид нар Лондонд цэвэршүүлэхээр явуулсан. Тэгтээ бид нар нууцаар биш юу ард мөнэсэж нугаагүй хуйлдаачгүй тэр нэг аюулаас хамгаалахын дарга нь өөрө Москвад хүртэл дагалдаж очоод Москвагаас хойш Англи онгоцонд очиж өгөөд тэгэл өөрө буцаад ирсэн. Зэрэг зингийн дараа. Тэгээд тэнд алт хатгалж байсан чинь нөгөө дилерийн алдагдлын асуудал шуугаад ирэхдээ зэрэг цаад газар нь алтыг чинь зархаас өөрөөр болох нь гэдэг асуудал яриад. Нөгөө Монголын дилерийн алдагдлын ихсэн асууд нь нэхмэгдэж байна. Тэгээд тэрний чинь шуугаж байгаа тухайн үедээ юм даа Америкийн төрийн нэрмчин дарга Бэйкер бидэнд туслаад жуулчлаад банкудаас тэгээ 31 сая доллар банкудаас зээлээд алтаа Монголын дүлдээс алтуул алах болов. Алтыг 1993 оны 6 сарын 2-нд часрын яг нэг унцыг нь 348 долллараар зарчихсан тэрний чинь. Тэр алт хайшаа чалгуулаг. Ер нь төр арчаагүй байна гэдэг бол тухайн нийгэм хэний ч идэш болоход бэлэн боллоо гэсэн үг шүү дээ. Далаа ингээд захгүй юм шиг харагдавч явсаар батлэргүй гэж. Ардчил ингээд сулдан тавьсан эрхчлөө юм, задгаа эрхчлөө юм шиг мөртлөн тэнд хэмжээгүй хойлгүй гэж. Тийм. Одоо энийг л одоо монголчууд маань их баримтлсан бол одоо сайн байсан. Гэхдээ бид нар бол нэх өнөөдрийн онцгийг буруудаад байна, зөвдөөд байна гэж ярахаасаа илүү бид нарт нэг аимшигтай тулж байгаа юм бол юу юм бэ гэвэл дээр гарсан энийг мухай ахトゥ хамаатан саднаа дэвшүүлдэг нэг нам гарахаараа бүгдийн өөрийнхөө намыг болгодог юм чинь засаг төрөөсөө эхлээд баг хүртэл давтагддгий. Гэхдээ энэ нь аюултай санагдаж байна. Энэ давтамжийн дунд бол юу өргөдөхөйг л ард түмөрөгдөг байхгүй юу? Ардчлалын тогтол цаатаа ийм болсон үед бол хитрхи миний чиний гэх бол одоо үндсэндээ ард түмний дургийг хэрэгжих. Сонгуулийн дүнгийн дараагаар манайх яллаа гэж. Гэхдээ тэгээ ялсан манайх байдаг нөгөөдх нь хүнийх байдаг хаанах юм. Харьгаргаас ирсэн биш. Сонгуулийн өмнөхөд тоногч Монгол хүн байсан, сонгуулийн дараач Монгол байна үед. Тэгэхээр бол энийг үзэл бодол гэдгийг бол өртөн хадгалахаас гадна энгээр юм бол энэндээ үнэнч байх бол хувь хүний өвөрөг. А гэхдээ Монголд үнэнч байх нь энэс илүү их ашиг гэж яддаг байхгүй бүр туйл өвнө. Та нар ч ихэр энэ аваад идэж суугаачтэй зүгээр тэнд. Ингээд бодохоор та намын энэ хатуу гişүнчлэхгүй байх тухай тийм ээ одоо энэ асуудлыг та хэрхэн бодож байна? Энэ бол залуу үеийн хаалгатай юм л да жишээ. Одоо хуучин нийгэм үед чи улс төрийн нам гэдэг чинь үздэг байгууллага байсан юм. Үздэг. Гэр чи өөрийн тогтсон үзэл философи, номлолтой, ертөнцийн зам хуулийн төлөөр өөрийн төсөөлөлтөө. Тэгтэл одоо ингээд байдал хараад байхад ер нь эрх мэдэл авахын тулд өрсөлдөхөөс биш хин хинээ сая ялгахтаа байжлаа. Уг нь тэр үеийн хувьсгалт нам маань одоо ардын нам. Энэ бол зүүнийн нам. Зүүнийн нам гэдэг бол татварын бодлого, эдийн засгийн бодлогон дээр очихдоо ер нь нийгэмдээ хэт баяжигстайгаа хязгаарлаад дундчуудаа тэтгээд явах юм бодлого явуулдаг. Гэтэл 2006 онд нөгөө хувьсгалт намынхан маань төр барьж байхдаа очиад татварын бодлого нөгөө том хөрөнгөтнүүдтэй очиад хөнгөлчихсэн. Одоо тэрнээс бол одоо юудлого маргаан гараад байна шүү дээ. Монголд ногдохын багсчтай гэдэг. Тэгэхээр энэ чинь зүүнийн нам нь барууны бодлого явуулчихж байгаа. Гэтэл арчсан нам гэдэг нь барууны үзэлтэй гэж өөрөө боддог.
либерал үзэлтэй гэд. Тэгс нөгөө либерал үзэлтэй нэ маань 2004 оны сонгуульд орсон чинь хүүхдэд мөнгө тарааж өгнө. Мөнгө тарааж өгнө гэдэг баахан амлаад өгсөн чинь зүүнний болдог гэдэг. Хоёр маань хоорондоо байраас очиход. Тэгээ жаахан хөглж байснаар 2008 оноос ямар болгоцор хоёудаа нийчихэд засгийн газар байгуулчихад нөгөө хавтгаарсан халамжинд хамаг мөнгөө гөвөө тайчдаг байгаад. Тэгээд эн чинь одоо үзэлгүй байгаа юм л шинжилд. Аль ч намын хувьд бол үзэл гэж юм болж хол. Миний бодох одоо Монголд шинэ улс төрийн хүчин хэрэгтэй. Шинэ үзэл. Энийг томьёолож гаргаж энийхэд л бол нийгэмд мөнгөөр сонгууль явуулдаг. Мөнгөөр төрөө барьж шахдаг энийг л зогсоох хэрэгтэй л дээ. 2005 онд нэг удаа хэлсэн юм аа ер нь улс төрийн намууд маань төрийн суудтай худалдаг ломбард болчихлоо гэж. Төрийн суудлыг ломбард нь төвчход байна. Сонгуульд орохт нь чи хэдэн сая төгрөг өгөө чамайг нэр төвшүүлнэ гэдэл. Эсвэл чи манай намд 100 сая төгрөг ханддаг бол чамайг нэр төвшүүлнэ гэдэг юм. Одоо ингээд энэ 2012 оны сонгууль гэсэн чи бүр бизнесийн бүх бүлгэлүүд өөснөө ирээд улсын хурд ороо суучих та шүү дээ. Тэгэхээр эн чи юу харуулж байна гэхдээ зэрэг ер нь нам гэдэг маань баячуудын эрх мэдлийн төлөө тэм үссэн баячуудын тэм гарт орсон орж эхэллээ. Намын удирдлаг гэдэг бол ийм байдал. Ийм нөхцөлд одоо саяхан ерөнхий эрхчийн маань хэлдгээр өөрийн чи хэлдгээр залуучуудын амьдрал их ирээдүй сонин байдлаар төсөөд аль нэг намд л хар яалагдаж тэрний дансанд ороогүй л тэр хүнд нийгэмдээ хүчээ өгөх ирээдүй их хавчигдмал болж байна. Өөрөхөл намын гишүүн байж байж л тэр одоо нийгэмдээ зүтгэх боломж олдог. Энэ байдлаар ч болох намуудыг гишүүнчлэг болгочих уу яасан юм те. Гэхдээ миний үзе ядаад байгаа бол төрийн дээр нам байхыг л үзе ядаж байгаа юм би. Төрийн дээр нам байна гэдэг бол хэзээч байж болдог үзэгдэл. Хоёрдугаар нь одоо ингээд Монгол ардын хувьсгалт нам болон Монгол ардын намын түүхийг хожимын судлаачид судлана гэхэд энэ гурван салгасан нэрний юуг нь судлах юм. Бид ингэж түүхийн өмнө болон эрэх цагийн өмнө нүгэл үлддэг. Тэгэд үзлийн төрөгдөл гэдэг бол нэрийн төрөгдөлд хүргэдэг. Үзлийн тогтоог бол нэр тогтохгүй шүү дээ тэр чинь. Хүний хөгжлийн талаар одоо энэ нам
улам сайжрах орно. Энэ гурваар л хөгжлийг хэмждэг. Тийм болохоор манайхан яад өхөд хүний хөгжил гэж яриад өнгөтэй болохыг л яриад байгаа юм. Улс хөгжлөө гэж яриад уурхай нэгэд нүрсө уххыг л яриад байгаа. Гадны компани уруулаад тэр компани ингээд манай нүрсийг ухаад гаргахт чинь Монголд тоол үлдэнэ. Учиргүй их нүрс гаргасан байна гэсэн тоо. Тэргээрээ дэлхийд тэргүүний өсөлттэй болно гэж зарлж байгаа. А Монгол хүнд юут нь алдахгүй ч тэрнээс ч. Та бүжиг танц эрэгдэг байсан уу? Үгүй. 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 Тэгээ эрэгсэл л байж та. Орос тэгээд ийм Орос тайхтай би бүжгээр дуулан Шербаков гэж хүний юунд сургуульд нь явдаг байсан. Тэгээс үлдээ. Нэг ч удаа би бүжиг хийхгүй. Та бас тамиг сайн татдаг. Тэр чи яг одоо ингэсэн би өгөн тамиг татдаг байсан. Тэгсэн чи 92 онд хамар дотор юм гараад. Тэгсэн нэг хамрын эмчээр яд жамсран гэж юмч нэг эмтээ маарлж гисэн. Тэг миний бодлоо тэр нэргэж гараагүй. Тэгээ дараа дандаа тав үснэ гэд бид түр өглөө ерөөсө хамар даг бит. Тэгээ тав үснэ. Тэгээ тэрнийг арилгах гэж хамраа тавь татсаар байгаад. Тэгээ сүлднээсээ салж. Тэг хизээ хойн гараагүй юм уу? Тэг жигсэн. Ил удаа гарах юм. Бас үзээгүй юм. Түр улсын төлөө зүтгэж авахтаа гарсан гараагүй өгдөг юм. Ирэх биш гараа ойлгүй. За тэгэд ер нь алба ажлын асуултынхаа нэлээд төгсгөл тавьтна. Монгол хүмүүс эднер чинь хідэн толгой асуудлыг л тойроод ярьж байна. Ард олон бидэнд ч ойлгох юм өмнөдөө бас баг байна одоо. Тэгэхээр сая ингээд манай телевизээр мэтгэлцэн болоод хүмүүст янз янзын ойлголт төрлөө. Тий. Тэрлээ шалгуурн тэр дотоодын нэгдүүдтэй тэн хэдээр өсгөө яах вэ гэдэгч бүгд цаасан дээрх тоо. Оюу толгойхон өснөө вебсайт дээр тоогоо гаргаад тавьчихсан. Эхний 10 жилд жил тутам 504,000 тонн зис. 90 тонн цагаан мөнгө, 20 тонн алт гарганаа гэдэг. Тэгтээ зэрэг энүүн дээр үндэслээ тооцчих хэрэгтэй. Ингээд тооцоод өхтөө бид нар яв өхтөө зэрэг зээлийн өрөнд орлоо. Анхны хөрөнгө оруулалт нь 2.5 тэрбум доллар гэж байна. Гэр явуулах үед 5 тэрбум бодлоо нөгөөх маань. Тэгтэл саяын мэтгэлцээний үеэр Камероны ярьслаг гарсан тэр өндөр 6.1 тэрбум боллоо. Сая алтан хуйг ерөнхий сайдмаа телевизээр өгөлж байгаа 7.2 тэрбум гэж байна. Тэр ч анхны бүтээгдэхүүнээ гаргах хүртэл хөрөнгө оруулж байгаа. За 8 болох нь юм байна гэж бодъё. Тэрний 34% нь зээл аваад тэгээд эргүүлээд нөгөөдхөө хүүтэйгээр төлөхөд бид нар нийтдээ миний тооцоогоор 3 тэрбум 940 сая доллар төлөх нэ. Тэгээд тэр Камероны саяын ярилцлаган дээр та нар уншаа байх. Анхны хөрөнгө оруулалтаа нөхсөн хоноо ашиг хувааж эхэлнэ гэдэг. Хэдийн хугацаанд нөхөх вэ гэсэн 9 жил нөхнөө гэж байгаа. За тэгсэн утган баяр асууж байна. Тэгээд анхны хөрөнгө оруулалтаа хуваачаад нөхчихвэл тэгээд Монгол ашиг хувааж аавны үсттэй гэдэг. Үгүй шүү нөхөр жаахан эдийн засгийн боловсруулалтыг дэвшлүүл. Та нар зээлээ төлд дууссан хоноо ашиг хувааж аавна гэж байна. Зээлээ хэдийн хугацаанд төлөх вэ гэсэн чинь дахиад нэг 10 жил юм аа. Тэгээ бодоход 20 жилийн дараа Монгол өртөө үлдэхнэ. Тэгэд оюу толгойн ашигтай ашиггүйг бодоод үз нэг талаас нь. Энэ бол баялга, дэлхийд тосгүй баялга хүнд эзэмшүүлч хад өөрөө өртөө үлдэж байгаа юм гэрэг, сайн гэрэг гэх үү, муу гэрэг гэх үү. Муу гэрэг, маш муу гэрэг. Нэгд. За хоёр дахь талаас нь аваад үзье. Бүтээгдэхүүнээ экспортод гаргаад олсон бүх орлогоо гадаадын банкнд хадгалаад тэндээсээ дураараа зарцуулнаа гэж хөрөнгө оруулах тална. Оюу толгойн бүтээгдэхүүн борлуулсан орлого чинь Монголын банкнд орж ирэхгүй. Тэр мөнгө чинь Монголын төвөргийн баталгаа болохгүй. Тэр чинь Монголын эдийн засаг тус болохгүй. Тэр гадаадын хөрөнгө оруулалт Монголд ашгаа хадгалж байгаа бол тэр ашгаа орчин зээл өгөөд юм уу тэр бүр эдийн засгаа хөгжүүлж болно үсттэй. Тэр чинь Монголд орж ирэхгүй.
эдийн засгийн ойлголт гэхээсээ илүү улс төрийн ойлголт. Монголын эдийн засаг одоо нэгдмэл орон зай байха бодлоо. Нэг ядуухан хэсэг нь мал аж ахуй тэгээд нэг хэдэн жижиг үйлдвэрүүд тэнэтрэ барилгын нэг юмнууд нэгэд яг Монголын хууль дөрмөр явах нь татвар төлөх өндөр Монголын хуулиар. Хажууд нь Монголын хууль захирагддаггүй хятадын үйлдвэрүүд гэдэг одоо нефтийн салбар, нүүрсний салбар ингээд гарчихлаа. А гуравдах нь Монгол хятадын биш оюутолгоон эдийн засаг гэд тусдаа эдийн засаг гэдэг ингээд Монголын эдийн засгийн нэгдмэл байдлаа алдлаа. Эдийн засгийн орон зай задарлаа гэх юм. Өөрөөр хэлбэл эн чинь Монголын тусгаар тогтнол аюулгүй байдал задрахын үндэс тавигдчих байгаа нь. Тэгэхээр энэ бол энэ таас маш муу гэрээ. Гуравдах нь оюутолгоод бид нэр Фридландод 134 сая км квадрат нутгаа эзэмшүүлж байна. Энд чинь Фридландтай гадуур яриах хэрэг л байгаа. Би Калифорни мужуусаас илүү газар нутгтай хүн гэдэг гадуур ярих хата. Яг зун шаал яваад байгаа цаадах. А тэгээд энэ чинь юу гэсэн үг хөтөл өмнө говь аймаг бүхэлдээ 108 сая км квадрат нутгтай өмнө говь аймаг агуу дээрээс нь юм уу бодчих бас. Мэтгэлцээний хараал бодож одоо манай сангийн сайд ялцж гарч ирээд өөрийнхөө мэдлэгтэй мэдээлэлтэйгэн 20 мянган хувьсчтай загвар дээр тооцоо хийсэн гэнэ. Нэгдүгээр ойтлогоон гэрээ бол эрсдэлгүй гэрээ. Монгол улсад бол ямар ч эрсдэл байхгүй. А эдийн засгийн модель гэдэг бол 50 орчим өгөгдөхүүнтэй. Ингээд энэ бол 80 жилээр хийгдэж байгаа. Хувьсэгч нь 20 мянган хувьсэгчтэй. Ийм санхүүгийн загвар дээр ажиллаж байгаа байхгүй. 20 мянган хувьсэгчтэй загвар гэж байдгүй. Би өөрөө математик загварын мэрэгжлийн хүн. 45 жил энэгээр ажиллаж байна. Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн бүхэлд нь тооцдог загвар 159 хувьсэгчтэй байдаг. Монголын эдийн засгийн хамгийн том загвар миний зохиосон Мон 3 гэж загвар програмтай одоо ажилладаг загвар 100 хувьсэгчтэй. Тэгээд би бодож байгаа за сангийн сайд маань загвараа үзээгүй юм байна, загвар дээр ажиллаагүй юм байна, загвараа мэдхгүй юм байна. Худлаа хэлээ. Монголчууд яг сангийн сайд ашиглаад өнгөрч болно. Харин хөрөнгө оруулагчид нь монголчуудыг юу ч гэж донгосуулж болдог юм байна. Далай далайлгын давлгаалсаар байгаа төлдөн дайл жигүүрлэгэн дэвэн дэвсээр бууралтан нэгч болов ухаарл бусдад өгч гэмээн би нарны аргамжнаас алдуурч булгарч унсан ч омдохгүй. Одоо бид нар улс төр ярилаа, зөндөө ярилаа. Одоо яхан газрын татах хүчинд орж хүний амьдрал руу яхан орж ярмаар санагдаад явждгийн. За тэгвэл бүр лайтай. Бүр лайтай. Бүр айтайхан ярианд л одоо оръё. Тэг одоо ингээ нас ихтэй зэрэг зүудэн их манах боллоо. Мөж аван зүудлэх юмсан, нутаг орноон зүудлэх юмсан гээл ороо болгон гордох юм. Тэгэхээр таны бол сайхан хань, сайн хань чинь бол нэлээ хэдэн оныг үзлээ тийм ээ? Бурхан бол. Тэгээд ордон таны зүудэнд таны сайн хань чинь хүүхд та нар мний ажинда гэж ирвүү. За ер нь ирэн шүү дээ. Зүудэнд бол их ирэн. За нэг юм. А тэгээд зүудэнд ирэхээс гадна юм чи амьдралын юм их сонь. А. Одоо миний ханийн өөд болох жил манай баг хүүгийн миний ач охин гарсан. Тэгээд тэр чинь одоо баг байхдаа дүнгэж хэлэнд орж байхдаа ер нь би шүү дээ би эргэж ирсэн штэ гэж над ойлгуулах гэж муу их оролдондоо нөгөө хөгшт нь маань өөд болоод тэгээд сүулт нь нөгөө хойд төрдийн ойртуулж өгөөч гэж би далай дамад байхгүй юу далай дамад хоёр уг нь хайгуу сайн байдаг л да. Тэгээд далай лам залбар л үлдээд тэг би боддгоо миний хүн бага дуулам их ойр байдаг ах уу гэж үтээ. Та тэг чин сэтгэлээсээ бас тэгж хүсчээсэн байх нь тийм ээ. Миний бүх юмыг бүртгэж үзэл ховцсон байгаа. Тэгсэн нэг сонин хөгшөнтэйгээ бид хоёр тэр биеийн муу хөвд Бээжинд явж гаад нэг хөх торгон цамц авсан байсан. Тэгээс үлд нь нөгөө шарилын танд наваачаад сувар гусхтоо нөгөө суваргын санд хийцэн хөрөнгөө сатар шүнсгэнд нээж. Тэгээ тэгсэн нэг өдөр миний шүүгээ ингээд үзэж ингэж харж онгочж байснаа.
мэдэхгүй миний нэг хүүх цамц байсан да. Тэр яасан. Гэнэ мэдэх юм тий. Гэ суур госхтаа очиад хийцэн чи цуг яваа үдтэй гэд мэдэхгүй. Тэр чи ой хөрээгүй байхад бид нар тэр суур госхож байгаа юм чиндээ тэр чиндээ гэдэг. Тэс өө тийм үг тэрнээс хаш асуу. Тэгэл ер нь өөрийнхөө тэр үеийн явдал юм яг их ярина нэг үзүүлэх гэж их орно. Тэгээ би бодсон хүний сүнс гэдгийг бид нар чинь өснөө их өөрөөр төсөөлдөг. Заавал ингээд садаад явчихдаг тэр чинь үргэл дэргэч юм байдаг юм шүү дээ. Манай гэрт миний хамгийн том дарга чинь энэ хүн байхгүй юу? За. Тэгээ. Багата янз бүрээр туслано. Тэр чинь хоёулаа өдрийнхөө хоолыг хамтраад тэгээ чинь хоёулаа. Тэгээ миний хань одоо яг манай нутгийн онгон хүмүүлтэй би төгсөөд ганц удаа нутгад ирсэн л дээ. Амар дор хөдөө ч боцгоосон чинь миний хань болох хүмүүс 16-атай надад нэ хачин өдөр хараа зогсож байсан. Тэгээд Оросд сургууль төгсөө атсан эхнэр маань 16 настай нэг юм сонио харчихсан. Тэр чи яг яаж хийсэн? Харин татаа гэдэг сонин гэдэг. Харцсан нь бол их сонин байхгүй дээ. Тэгээд юу гэсэн үг вэ? Мартын харахгүй. А мартын харахгүй. Эмэгтэйчүүд л усны харна үү? Тэгээд энэ өдөр хүнийг эрэгтэй хүн юм дээ өдөр хүн харах шээ. Тэгэл таныг л тэгээд харцсан уу? Тий, тэгэл. Сэтгэлдээ болцноо харуулж байгаа дээ. Өрхөн дээр чөтөөн амьдрал яд баахан хүн миний шуудангаа машинаар яг нь үдэж гаргаж өглөө тэгсэн хамгийн ард талд нь хөл нүцгэн цогсож байсан шүү дээ. Өрхтөө. Хоёр хоёроо ер нь нэг ч удаа хэрэлдэж үзээгүй. Тэгээ хань мань нөгөө амсгах хураахаа хаурд надад шоолж ирсэн. Харин надад харж нөгөө өвчтэй байснаа хавдчих ясна. Чи бодгоо штэ гэн явгсч. Чи намайг нэг алгадчих үзээгүй штэ гэж. Би тэгээ уртаас нь бас тийм хав байдаг юм уу гэж. Уртаас нь шоглож яаж гэлээ. 40 жил хань эсэлдэ. Танаа ахны үзгэлэн гарсан санагдгийг үзгэлэн гарал хожим нь урлах эрдэм дотроо байшаа тавьсан байсан. Тэн дээр нэг морин дээр нэг 4-5 хүүхэд сунталсан зураг байдаг. Нэг хөрх буурал мал тий. Тэгээ бид нар гинт хөх аваагаа зурчих тий. Нэг хийж үгүй. Тэр морийг аваагаа зурцсан байна гээд бүгдээр энэ тохиолчд гэ би нэг сони юм боддог байхгүй. Тэр том албан тушаал хайсчих та нэг хүүгээ мал малдгий хөдөө үлдсэн та. Гэхдээ тэр маяг байсан уу үзүүлэх юм байсан уу? Үнэн чинь голоосо бүр одоо хийсэн тийм малч ухаанаа өвлий. Тэр бүр язны. Гэвэл чич бас л амтэрдэг асуудал да. Тэг хөдөө юм. Өөр хөөгч хөдөө 5 жил болоод хүрээд ирсэн. Тэгтээ тэр чи миний аав ээж хоёр хөдөө байх. Тэр манай хөөгүүдийг л зум болоход аваачижл тэнд нь тордуудаг. Тэгээд нөгөө хөөгтүүд чи хөдөө сэтгэлтэй болчихсон. Одоо бодоход амтэрдэг ухаан тэнцэл сурсан байх туу. Одоо нэгэд хөдөөний л тэм сэтгэлгээтэй хүн явдгийн тэгээ энэ дээрээ сургууль төгсөөд одоо ажил хийгээд амжилтчил байна. Тэр үед чи яг тэр их мэдлэлтэй улсуудын хүүхдүүд нь гадагшаа дутгшаа сургууль явдаг нэг тийм сарын шин урд нь байсан л байх л да. Тэгтээ манай хүүхдтэйгээгөө өөрөө явъя гээл. Тийм ээ би хүүхдтэй ер нь гадаад хэлний сургууль гадаа сургуульд өгдөггүй. 46 хүүхдээсээ нэг нь ч эхлээд энэ хүн монгол хэлээ мэддэг. Энэ хүн монгол хүн болох хэрэгтэй. Тэгж байж дараа нь тэр гадаад хэл сурж болно. Тэр тэгтээ өөрөө сонголт ухамсартай сонголтгүй сурхаас биш нэг сургуульд байгаа албатан гар чи хятад хэл мэдчи, орос хэл мэдчи, англи хэл мэд гэж болохгүй шүү дээ тэр хүний чинь. А тэгээ ер нь монгол сургуультай явсан хүүхэд илүү монголч болдгоо юм уу таа л гэж бод. Амьдрал мэддэг болно. Та
таны хувьд төрийн өндөр дээд алба хашиж байсан хүмүүс, хашиж байгаа хүмүүс одоо бизнес эрхлэх нь маш зохимжгүй зүйлээ гэсэн байр суурин дээр та хатуу байдаг. Тэрийгэч та өөрийнхөө биеэр одоо үлгэрлэн үзүүлж яваа хүн. Бас учрын нэг лавлаад хэлвэл олон залуучууд, олон хүмүүс бас сонсох болов уу гэж бодож байна. Монгол төргөөч бол агуу их тэнгэрлэг дээд сүлдний бүтээл юм шүү дээ. Тэгэхээр Монгол төрд өндөр алба хашна, улс орныхоо хувьцаа яг дааж яваа хүмүүс гэдэг бол ард түмнийхээ итгэл хүндлэлийг хүлээдэг. Тэр утгаараа бол маш их том хариуцлага үүрч явдаг. Би нэгэн Монголын нийтлэгээр хашгийн төлөө ажиллаж байсан хүн. Аль нэг аж ахуйн нэг юм уу, улс төрийн байгууллага юм уу, тэр нийтлэг бүлгийн төлөө ажиллаж эхэлвэл тэгээд тэр чинь явц урна үсттэй тий. Тэр чинь болохгүй. Нэг хоёр технээ тэгээд би ухаасаа бизнес хүн биш. Философт талнаа дилүү. Ойлгомжтой. Энэ тэгээд ийм эрдэн номын чиглэлийн хүн бол бизнес очих юм бол бодлоочдаг юм шүү дээ. Нэг ярилцлагыг тань бахаа уншаад Монгол улсын анхны ерөнхийлөгчдөр би хантайгаа очиод би ямар нэгэн бизнес хийхгүй гэдгээ би хантайгаа очиж хэлж ирсэн юм аа гэж хариулсан байсан. Тэгэд би тэр хариултыг уншаад зориуд нь би хантайгаа очиж гэж хариулсан байхыг бодоход энд ямар нэгэн бас утга байна да гэж би дотроо бодож өлсөөс юм. Тийм л дээ юм дээр тэр чинь хоёр талын асуудал. Нэгд нь манай анхны ерөнхийлөгчүүд 260 дугаар ангид байхаас эхлээд бивгийнээ мэддэг. Хоёр л доо 60 оны 4 сарын 30-ны пионерийн үнэн сонин дээр манерийн бичсэн гүшүүлэг гарсан юм. Анхны ерөнхийлөгч юм аа. Тийм. Та тэр сонин дээр нь яваасан нөхдүүдтэйгээ нийлж байгаад нэг одоо хөрөнгө хүүхдийн тоглоом цахилгаа хэрэг тоглоом байдаг шүү дээ. Энэ шиг цахилгаан трактор хийсэн байсан. Тэгээд бид хоёрын зураг төрөө дайр гарч тэгээд танилцж. Тэгээд тэрнээс хойш хоёулаа 70 оны ихэнх үеэс нэг орлог сайдын зэмдэнд 76 оноос хоёулаа засгийн газрын гишүүн болж байна. Бид хоёр найзууд үүтэй. Тэгээд гэр бүлээрээ ч сайхан үерхдэг байсан. Тэгээд энэ талаас нэг тал нөгөө тал нь тэр үед ингээд манай нутагт нэг алтны уурхай нээс юм аа. Тэгээд тэр нь яг миний хани минь төрсөн тоонтын ихц зүүн талд номны нөгөө талд. Тэгээд тэр чинь төрсөн нутагт нь уурхай нээх тухай асуудал тэр үед л эхэлж байсан. Тэгээд бид хоёр очиж одоо бизнесийн юм хэрэггүй дээ гэж хэлдэг тэр л дээ миний бодход. Монгол төрийнхөө төлөө гэж зүтгэж авсан бид хоёр биеиндээ санснаа ойлгохгүй бол өөрхөн гэлгэвдээ өдөрч. Тэ? Манай ерөнхийлөгч байсан нөхдүүд маань одоо ажиллаад богчхан гутал бизнес руу ороод ингээд явчихж байгаа нь энэ бол яванда Монгол үндэстний ашиг сонирхлыг ямар ч хавхан дургуулж болох л доо занганд. Тийм болохоор энэ өндөр их болгоомжтой хандахгүй л болохгүй нь манай нийгмийн том үзэгдэл. Уг алдаж өхөр холдлоо. Зэ хүүхдүүдтэй нэг дугаараа гэрчихвэл яасан юм нөхөө. Одоо ингээд бичлэгээ дуусгачих. Уузаа эцгээс нүү танаар. Ер нь бидний яриаг үзэж суугаа хүмүүсийн бид хамгийн 1-2 дугаартал бодогдох зүйл таны энэ ой санамжийг л үгүй гэж бодох болов. Тэр зөриуд одоо бид 4 сарын 30-ны дугаарт гарч дээ гэж хэлжилдэг юм уу? Ямар учир байдгийг нэг талаас энэ чинь мэрэгжлийн өвчин гэж би дөрөнгө хэлсэн шүү дээ. Би тэгж үздэг юм шиг байна. Тэгээд сургуульд өссөн хүн гэдэг ч антайгаад дандаа тоон дунд хөөрч байдаг. Тэгээд нэгд тэр сургууль төгсч ирээд статистикийн төв газар би чинь улсын нэгдсэн тооцоонд төрсэн хүн шүү дээ. Одоо тэгвэл статистикийн газар очиход бүгд л одоо таншгил байна гэсэн үг. Мэрэгжлийн өвчин болохоор жахан тэр тадруугаал байх л байх л дээ. Тэ байх байх. Харахгүй байдгүй те. Одоо нөгөө талаас бол яг хөө те манай өвгүүдмийнхэн бол ер нь тэг толгой муутай гэж хэлүүлж явсан суудгийг боддгоо хэн гайгүй шүү. Бид нарын яриа бол их сайхан өрнөж байгаад бид их баяртай байна. Үзэгчд маань таатай байна. Монголчуудын нарны хэмжээсээр ихүүдэд ихэлсэн яриа маань үдшин гялаан төгтөл үргэлжиллээ. Маш их хэлээж таныг одоо
таны бурамтгийг ихэд сунгаж зэгсцэн одоо их сөглсөн бид хоёрыг өршөө хэлтрүүлэх болоо гэж бодож байна. Ингээд олон удаа уулзаж Монгол төмөндөө чин сэтгэлийн үнэн үгээ хэлж мэдэх хүний сайхан үгийг хайрлаж суугаа танд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. За тэгэд хөтл хүний үг сунжруу тэгээ илүү дутуу ярьсан болооч уучлал нийтдээ. Бурадын түүх гэдэг бол агуу их түүх байдаг. Тэн дотроос миний сэтгэл хөдлөж сонсдог нэг дөрвөн мөр байдаг байхгүй. Энэ бол Чойн Мугон бичсэн Буряад гэдэг найргалын эхлэл. Хэрин гөрөөс шиг залуу насны минь хээтэ оргоо шиг дурдтал дунд арилжгүй мөрөн үлдээсэн аяа миний Буряад гэж. Эр зөргөн гайхуулсан халахын ирчүүд дуулж ба. Арслантай тамгын чин дардас хатваас цусаран бидэртэй. Алтан сонг чин хазаавас ясаран би. Тулч босхой, төрийн сүлд, өршөө.